Хоёр дарга хоорондоо өрсөлдсөнөөс болоод энэ төр хямрах энэ төрийн үйл ажиллагаа доолдох үнэхээр одоо энийг бол буруу гэж үзэж байгаа. Тэгээ одоо өчтөр хууль зүйн сайдмайда шинээр сольж яах гэх юм хэлэлцэл гарч ирээд тэгээд тэрийг бол бид олон нийтээс үлжиж авсан. Тэгээ одоо яг энэ хэгцэгтэй эх оны төсөв хэлцэж байгаа. Ийм хэгцэгтэй цаг үед одоо энэ ийм ойр ойрхон ийм одоо болчингүй шийдвэр гаргаж байгаад бол бид нар их харамсалтай байна. Одоо өнөөдөр байнга ороод энэ чинь төсвийн хэлцүүлгүүд явж явах яг энэ одоо цагт ор ийм сонин гинтийн санаанд оронгүй шийдвэрүүд гараад хахад бол бид нар бас их л гайхсан дэрэг байлаа. Одоо ажиллаж. Ерөнхийдөө сайдаа томилох нь өөрийнх нь бүрэн эрхийн асуудал. Гэхдээ бас улсын хурл танилцуулсны дараа томилно гэдэг үндсэн хуулийн заалтаа шүү дээ. Тэр нь улсын хурлын гишүүд бас иргэдийн төлөөллийн үед бас асуулт хариултаа тавьдаг тий. Тэгэхээр ийм процесс явагдаагүй байхад бас томиллоо гэж байгаа нэр хэд хууль зүйн үндэслэлтэй тий. Гэхдээ одоо энэ нэг бол бид нар одоо тийм зөв шийдвэр гэж бодохгүй байна. Тийм мэдээж одоо зүгээр тэр нөгөө өмнөх одоо хууль зүйн сайдын гэсэн бас нэг учир шалтгааны улмаас энэ чинь үндслэлтэйгээр одоо ажлаас чөлөөлөх төстэй өстэй. Гэтэл ямар ч одоо тэр үндслийн дөрөлгөөгөр одоо нүүрсний хэрэг шалгуулах гэж байгаа гэдэг учир шалтгаанаар ингэж шийдэж байгаа нь бол мэдгүй. Миний хувьд бол хууль зүйд нийцж байгааг бол би мэдэхгүй байна. Одоо шууд одоо зөрчиж их нь хайшин. Гэхдээ ерөнхий сайд, танхимын сайдаа томилж чөлөөлөх бол өөрийн одоо хэдийгээр бүрэн эрхийн асуудал гэсэн энэ бол бид нар бол ойлгохдоо энэ бол намын даргын одоо зодон тий намын даргын нөөцлөлтөөс болж л одоо бие биенээсээ ингэж одоо богино хугацаанд ямар арга хэмжээ авах гэж байгаа юм. Тэр арга хэмжээгээ л авахын тулд л одоо томилж байгаа ийм л асуудал юм биш үү гэж харахаар л байгаа шүү дээ. Олон нийт чинь тэгж л харж байгаа. Тий яг адилхан тийм л байсан шүү дээ. Хууль зүйн сайд нүүрсний улгаатай тэмцэх юм уу? Энэ чинь нөгөө хууль шүүх хяналтын байгууллагуудын их асуудал биш үү? Тийм шүү дээ. Одоо энэ хууль хяналтын байгууллагууд юуны тулд байдгийг. Тэгээ одоо сая энэ сүүлийн үед энэ Монгол Ардын намын даргын өрсөлдөөнтэй холбогдуулаад энэ одоо их хурлын даргч нар ерөнхий сайдын өвчнөр гаргаж ирж байгаа тэр мэдээллүүд нь одоо өнгөрсөн цаг хугацаанд дээр энэ хуулийн байгууллагууд чи яг ямар ажил зохион байгуулж ирсэн юм бэ? Тэ? Ямар олон одоо энэ булхай дөөр хулгай дээрмийг чимээг өнгөрөөгд ирсэн юм аа бэ? Гэдэг ийм одоо чухал юмнууд хөндөгдөж шүү дээ. Энэ нэг талаараа яг олон нийтэд энэ одоо нээлттэй болж энэ мэдээлэл одоо гарч байгаа сайн боловч нөгөө талдаа энэ бол маш олон одоо үр дагавруудыг бий болгосон. Хууль зүйн байгууллагууд одоо юу хийж байгаа эсхийг одоо мэдэгдүүлэхгүй. Ер нь одоо энэ манай Монголын том дарга нар чинь энэ хууль зүйн байгууллагуудыг ямар арга хэрэгсэл болгож ашигладаг байсан гэдэг ийм зүйлүүд харагдахаар ийм л байдалд оруулж байна шүү дээ. Энийг бол би одоо маш хариуцлагагүй одоо маш буруу зүйл гэж ингэж харж байна. За баярлалаа.